сайн байна уу? Аа за. Дотмо алдагч маа сургалаа. За сайхан. Хамтдаа бүгдээрээ залбирая. Тэгээ бусны ариун сүнс бүгдээр бидний улам илүүгээр ариун сүнс өсөх боломж өгөөч гэж залбирая. Аа Тэнгэрлэг эзэн минь тэгээ цаг тань талах эзэн. Эзэн тэгээ та энд байгаа хүн нэг бүрийг гисцэн та өрөөж өгөөч гэж. Тэгээ үнхээр намайг ашиглан миний амийг ашиглан хүний бүрийн зөөсгөл өөрийн ариун сүнс үгийг ойлгоход та дүүрэн бууж ирэх гэж таасууж байгаа. Тэгээд үнхээр цав цагаа зориулж таны өмнө ирсэн хүний бүрийг та өрөөж өгөөрэй. Бидний та улам илүүгээр сүнслэг, улам илүүгээр таны үүсттэй амьдралаар амьдрахад өрөөж өгөөрэй гэж таны хүү Есүсийн нэрээр гуйж байна. Аамен. Миний та сонсогдож байна уу? Байно. Байн байн сонсож байна. За бүгдээр өнөөдөр сонсож байна. Миний итгэл намны 94-ийг бүлгийг бүгдээр хамтдаа үзье. Аа бүрэн ариусны дараа Христч амьдралд ариун сүнс хэрхэн нөлөөлдөг вэ? Бүрэн ариусны дараа ариун сүнс хэрхэн нөлөөлдөг вэ? Хаа нөлөөлөх вэ гэхээр бидний амьдралд хэрхэн нөлөөлдөг вэ гэж бүгдээр хамтдаа үзье. Тэгээ Христ Христтэй улам адилхан болоход маань ариун сүнс бидэнд зааж, удирдан чиглүүлж тусалдаг. А бид Христийн хүндэтгэх зүйлийг хийх үед тэр бидэнд анхааруулж гүмшигэд урайлдаг. Юус минь Христтэй улам адилхан болоход маань ариун сүнс бидэнд зааж, удирдан чиглүүлж тусалдаг. А бид Христийн хүндэтгэх зүйлийг хийх үед тэр бидэнд анхааруулж гүмшигэд урайлдаг. А тэр ариун сүнс бидний амьдралд орж ирэхэд бидрийг удирдах байх нь чиглүүлдэг байх нь тий. За бид өмнө нь бид нар ямар байсан бэ гэвэл Христд итгэхгүй байхдаа бид нар өөрийнхөө хүслээр өөрийнхөө зорилгоор за энэ хүнээс чүмэг зээлчи, энэ үнтэй ч уулз чи, ийшээ ч явь чи гэдэг байсан бол ариун сүнс бидний дотор бүрэн орж ирэх үед бид нар яг нь ариун сүнсний замаар явдаг байна. Ариун сүнсний замаар явна гэж бид нар ярьдаг боловч яаж ариун сүнсний замаар яаж бүрэн ариусахад явхай гэх юм бол тэгээ ариун сүнсний үр жимсийг ариун сүнсээр удирдуулсан тэр амьдралыг бид нар дагаж амьдрах юм бол ариун сүнс бүрэн а жишээ нь юу гэхээр би одоо дулмаа гэдэг хүн итгэвч биш байхдаа би өөрийнхөө хүслээр айгүй бардам тийм өөхгүй тийм бардам тийм хүн байсан. А Христ итгэсний дараа би ямар асан зөөлөн бусдыг зөв талаас нь бодох тий. А энэ хүн надад уурсан ч магадгүй энэ хүн буруу ойлгосон байна гэдэг би өөрөө итгэж учраас би ариун сүнсээр удирдуулж байгаа учраас би дөлгөөн даруй зангаар би тэр хүмүүстэй харьцах ёстой байдаг. На тэгээд ямар нэгэн буруу зүйл бид нар явах юм бид нар буруу зүйлийг би Христ чинь бид нар хийх үед бурхан бидрийг заалдаг, гэмшүүлдэг, бид нар өөртөө алдаа гаргаснаа ойлгодог. Тийм зүйлийг бурхан бидэрт зааж өгдөг байгаа. Тэгээд бид нар сургадаг байгаа. Харин бид нар тэр үед өөртөө бид нар зарим үед ариун сүнс байх, ариун сүнсийг хүлээж аваагүйгаасаа болж бид нар амьдралдаа эдлэх ёсгүй зовлонгуудыг бид нар эдлдэг байгаа. А тэгээд яах вэ гэхэд бид нар Бурхны чиглүүлж байгаа тэр зүйлийг ариун сүнсээр дамжуулан бид нар хийж чадах юм бол бидний амьдрал илүү амар, илүү тайван замаар бид нар амьдрах болно. Тэгээд Иохан 14:26 дээр хэлсэн байгаа. Биднэрт Бурхан туслагч өгсөн. Тэр туслагч нь хэн бэлээ? Тэр туслагч бол ариун сүнс. Бидний туслагчаар илгээсэн Бурхан. Аа тэгвэл Иохан 14:26 дээр хэлтээ харин туслагч буюу миний нэрээр эцгийн минь илгээх ариун сүнс танарт бүх зүйлийг заах бөгөөд миний танарт хэлсэн бүгдийг сануулах болно гэсэн. Энд юу гэсэн? Эцгийн минь илгээсэн ариун сүнс танарт бүх зүйлийг заах гэсэн. Ариун сүнс тэгвэл бидэнд яах нь вэ? Заахаар бидний төлөө Бурхан бидэнд илгээсэн байхын. Тэгээ бид нар тийм төгс сайн хүмүүс биш. Тийм учраас яах нь бид нар ядуу, зовлонтой, өвчтэй бүхэл зүйл энэ дэлхийд байгаа учраас Бурхан бидэнд ариун сүнсээ илгээсэн байгаа. Тэр ариун сүнс яах вэ? Биднэрт зааж, сургаж, тэ биднийг амар тайван руу, биднийг зөв зам руу хөтлөн дагуулахаар
ариун сүсгийг бурхан илгээсэн байна. Тэгээ бид нар итгэлтэйгээр бурхны үгийг байнга дагаж явах юм бол бид нар яах вэ? Ариун сүс бидний гэр бүлд энэ амьдралдаа яаж амьдрах вэ гэхэд ариун сүсийг урж ариун сүсийг амьдралдаа оруулж ирж тгийж амьдрах юм бол илүү бид нар амар тайван, илүү бид нар хүчтэйгээр амьдрах болно. Тэгээд ором нэг дээр бас ором нэгэн дөрөв дээр хэлсэн байгаа. Ариун байдлын сүнсээр өгсдөөс амьснаар сүр хүчээр бурхны хүү гэж тодорхойлогдсон бидний эзэн Христ Есүс юм аа. Ариун сүнсээр тодорхойлогдсон Есүс Христ байгаа. Биднэрт ариун сүнсийг өгсөн нь Есүс Христ өөрөө юм аа. Тийм учраас бид нар ямар ч нөхцөл байдалд ариун сүнсийг уурж ариун сүнсний заасан бүхэл зүйлээр явснараа бид нар энэ амьдралдаа бид нар бурхны хүүхдүүд болон амьдрах ёстой. Тэгэд бид нар амаараа хэдий зөв явах хэрэгтэй, зөв үстэй байх хэрэгтэй гэж ярьдаг ч гэсэн бид нар зарим зүйл дээр дагаж чадах байгаа. Гэхдээ бид нар төгс биш учраас төгс биш учраас санаагаа алдаа хийдэг юм ийдэг. Харин биднэрт ариун сүс өөрөө биднийг сануулдаг байгаа тийм. Дулмаа чи энэ зам нь биш юм. А дулмаа энэ хүмүүстэй ингэж буруу бодох нь чиний зүйл биш. Яагаад гэвэл чи итгэвч ч болохгүй. Заримдаа надад бас тийм зүйл тохиолддог. Би энэ хүнийг буруу бодсон ч бурхан надад сануулдаг. Ариун сүс надад сануулдаг. Дулмаа яагаад чи буруу бодсон бэ тийм? Энэ хүн нь зүгээр би одоо одоо итгэвч биш хүмүүстэй ажилладаг. А тэгээ зарим хүмүүс ингээд харахаараа итгэвч биш хүмүүс учраас наацхийн амаараа хараал хэлнэ, хүмүүсийг буруу ярина. Тийм учраас би боддог аа. Би итгэвч учраас би энэ хүмүүсээс ялгарах ёстой. Би энэ хүмүүстэй зөв зүйлийг харуулах ёстой. Хэдий хүмүүс намайг ойлгохгүй харахгүй байгаа ч гэж бодож байгаа ч гэсэн би өөртөө би ариун сүс намайг чиглүүлж байгаа, дагуулж байгаа учраас би зөв зүйлийг харуулах юм бол энэ хүмүүс миний зөв зүйлийг дулмаа нэг тэр үед нэрээ ийм бид нар айгүй их маргалдаж хэрэлжсэн ч дулмаа дуугаа байсан нь юунийхэн болоо гэж хожим нь харах учраас бид нар ингэж үүсгээр амьдрах хэвээр. Тэгээд бурхан ирсэн итгэл тэгээд бурхны үгийг бид нар дагах юм бол бид нар зөвхт амьдарч чадна. Хэдий бид нар амаараа ярьдаг ч гэсэн та үүсээрээ гаргаж таныг мянган хүмүүс хараасан ч та тэр хүмүүсийг өрөөх юм бол бурхны ариун сүнстэй хамт амьдарч гинэ гэсэн үг юм. Бид нар ариун сүсийг биднэрт ирдэг ариун сүсийг байлгахын тулд бид нар өөртөө дотроосоо зүвт амьдралыг ариун сүсний зааврын дагуу зүвт амьдрах юм бол бурхны ариун сүс тантай байнга байдаг юм аа. Бурхан хэлсэн. Бид ингээд төгс болоод бүх зүйлийг төгс хийж байгаа учраас ариун сүсийг илгээгээгүй үгүй. Бид нар амьдралдаа алддаг, гэмтэй амьдардаг, зовлонтой амьдардаг, өвчтэй амьдардаг. Харин тэр үед бурхан амар тайвнаа өхийн тулд бурхан бидэнд туслахын тулд ариун сүсээрээ дамжуулж өөртөөгөө уулзаж харьцуулахын тулд яриулахын тулд бурхан биднэрт туслагчийг өгс юм аа. Тэгээ бид нар юу гэж ойлгох вэ? Бидний хэцүү хүнд үед биднэрт туслагч байдаг гэдэг та бүхэн мартаарай. Бидний туслагч бол ариун сүнс. Хинч биш. Энэ дэлхий дээр зовлон бэршээл байсан ч би хин рүү ч явсан тэр хүмүүс надад төгс туслаж чадахгүй. Гэхдээ ариун сүнс тэ та хамт байх юм бол ариун сүнс танд амар тайвныг, гарах гарцыг, зүү замыг танд өгөх юм аа. Тийм учраас та дэлхийн зүйлс амар тайвныг бүү хай. Харин ариун сүнснээс та зүү замыг, зүү гарцыг та асуугаарай. Танд хэцүү байх үед та зүгээр л зүр сэтгэлдээ ганцаарч байгаа бол та хэцүү байгаа бол ариун сүнс минь та надад хэрэгтэй байна. Тэр дүгүүлбэрийг хэл. Тэгэх үед ариун сүнс таны хажууд байх болно. Та ариун сүнсээ та надад хэрэгтэй байна. Ариун сүнсээ та надад хэрэгтэй байна гэж хэлэх үед ариун сүнсний туслагч таны хажууд байх болно. Та хажуунаасаа хажууд байгаа хүнээсээ өөр нэгэн хүнээс битгий хай. Ариун сүнс танд туслах болно. Таны хэцүү зовлон бэрхшээлтэй бүхэл зүйлийг мэдэж байгаа учраас ариун сүнс танд туслах болно. Тэгээд Колоса 1:9-12 дээр хэлсэн байгаа. Тиймээс бид сонссон өдрөөсөө хойш та нарын төлөө зогсолтгүй залбирч, гуйхтаа та нарыг бүх сүнслэг мөргэн ухаан хийгээд
ойлголт дотор түүний хүслийн жихэн мэдлэгээр бэлхаасаа. Мөн та нар эзэн зөвхөстөгоор явж бүх талаараа түүнд таалагдаасаа. Альва сайн үйлсэд үр дүн гарган бурхны жихэн мэдлэгээр өсөж түүний цог жавхланд чадлын дагуу бүх хүчээр хүчтэй болгодон баяр хөөртэйгээр бүхэл төсвөр төвчөөс хүрч гэрэл дотор ариун хүмүүсийн үеийг баалцахад бидний зөвхөстэй болгосон эцэг талархал өргөөсөө химээн хүсэж байна. Бие хэлсэн бага тий. Та нарын төлөө зогсолтгүй залбирч говийхдаа та нарыг бүх сүнслэг мөргэн ухаан хийгээд ойлголт дотор байгаасаа гэж хүссэн. Ариун төс бидний төлөө залбирan гуйдаг байгаа. Тэгэхээр бид нар бусдаас тусламж биш ариун сүнснээс тусламж гуйх хэрэгтэй. Бид нар бүрэн ариусгадж ариун сүнсээр нөлөөлж амьдрахын тулд бид нар өдөр бүр зүрхсгэлдээ ариун сүнсийг өрн ариун сүнстэй хамт ариусны заасан замаар явах юм бол бид нар илүү амар тайван, илүү гайхамшиг гаргаж амьдрах болно. Тэг үгэн дотор байж түүний нөхөрлөж залбирсны үр дүнд түүний хүслийг бид нар мэдэх боломжтой. Бид нар яаж мэдэх вэ гэхэд залбирлаар бид нар Библийг уншсанаар бид нар Бурхны хүсэл, Бурхны зам юу вэ гэдгийг олж харна. Тэг бид нар ариун сүнс туслагч илгээсэн гэж мэдэх үед бидний амьдралд өөрчлөлт гардаг, бидний сүнслэг амьдрал улам илүүгээр өссөнч улам илүүгээр сайн сайхан зүйлийг олж хардаг байгаа. Тэгээд жишээ нь бид нар одоо та өдөр бүр муу биш, өдөр бүр ингээд сайныг хараад өөр зүйлээр бодоод та өмнө нь өөрийгөө ингээд бодоод үзээрэй. Би итгэвч биш байхдаа ямар байсан бэ? Хэрвээ энэ асуудал дээр би итгэвч биш байвал яаж чандах байсан болоо? Та өөртөө асуулт тавьд үзээрэй. Тэр үед бид нар шал өөр. Би заримдаа ингээд бодохдоо би итгэвч итгэлийн амьдралаар яваагүй бол би одоо ямар байх байсан бэ гэж би заримдаа боддог. Тэгээ би бодох үедээ би айдаг. Би ийм амар ууртай, ийм бухимдсан, өсчихсэн тийм хүн байх байсан баг. Одоо бол би ямар ч зүйл ингээд амар тайван, би ингээд хүний нүдэнд ингээд хурдтай харагдаж би амар тайван, бурханд ингээд ямар ч асуудал гарсан би бурхны өмнө залбирдаг байгаа. Би хүмүүсийн нүдэнд таалагдах биш, харин бурханы ариун сүнсэнд таалагдаж амьдрах хэрэгтэй. Тэгээ би тэр үед хизээш би хүнээс надад туслаач ээ, надад үнэхээр хэцүү байна гэж хэлэхээс өмнө би бурхны өмнө очдог байгаа. Бурхан минь яагаад энэ асуудал тохиолдсон бэ? Би яаж гарах ёстой вэ? Эдлэх ёсгүй зовлон минь юу хэлүүлээч гэж би өдөр бүр залбирдаг байгаа. Би хүмүүст хэлэх үед хүмүүс миний амьдралыг илүүгээр сайнаар ойлгож чадахгүй. Ариун сүнс над дээр ирэх үед би амар тайвныг авч миний асуудал шийдэгдэхгүй байсан ч магадгүй 5 хоногийн дараа, 7 хоногийн дараа амар тайвнаар шийдэгдэх болно. А та тэр үед зөвхөн ариун сүнсийг л дууд. Тэр үед ариун сүнс та туслах болно. Бид нар ариусгацсан амьдралаар амьдрахын тулд бид ариун сүнсийг ариун сүнстэй хамт байх хэрэгтэй. Тэгэх үед ариун сүнс таныг зааварлан, дагуулж, хөтлөж өөрийн замаа харуулах болно. Амен. Тэгээд сүмийн сэргэлт нь хэзээ эхлэх вэ? Сүмийн сэргэлт хэзээ эхлэх вэ гэвэл Библийг уншихаас эхэлнэ. Сүмд цогдрох үед эхэлдэг байгаа. Энэ бид нар бас гэмших үед эхэлдэг байгаа. Ариун сүнсний тусламжтайгаар эхэлдэг байгаа. Тэгээ бид нар одоо сүүлийн үед ялангуяа ахлагснаар ингээд зуумаар ингээд хүмүүс орж байгаа болохоор жоохон хэцүү байгаа. Тэгээд гэхдээ бид нар хэцүү байсан ч бид нар яаж гэвэл бид нар ахлагч хүмүүс өөртөө Библийг уншаад ариун сүнс сэг дуудаад тэ өргөлж гэмшлийн залбирал хийгээд тэгж байх юм бол одоо наад захын жишээ нь бид нар өөртөө амаа захирддаг байх хэрэгтэй. Одоо ингээд фейс руу ороод ингээд хүмүүсийг харахаар хүмүүс ингээд айгүй олон комментний доор хэрүүлгээл оо тэр чин зөв өстө эн чин буруу тийм юм. Энэ нь бид нар хэрэв би ороод ингэж бичих юм бол хүн болгон намайг харна. Хүн болгон хараад юу гэхээр оо энэ дулмаа итгэвч мөртлөө энэ ингээд комментэн дээр хэрүүлээгээд ах зүв үү те. Наадхын бид нар амаараа зүв зүйлийг тунхаглаж сурах хэрэгтэй. Ариун сүнсийг бид нар хүлээж авсан бол
зүв замуудыг илхийж өөрийн боломжтой бүхэл зүв замуудыг бид нар илхийж жишээтэй амьдрах хэрэгтэй байна. Тэ би тэгээ өөр юу ч боддоггүй. Аа би ингээд тэ манай найз манай нэг найз байдаг. Тэ аюу их ингээд комментндор хэрүүл хийдэг. Оо өстө нарэ өвчин байхт чинь ковид байхт чинь яах гэж ингэж хүүхдээ хичээл сургуульд оруулд юм бэ? Энэ дээр өстө балан балан гэдэг аюу их юм бичдэг. Би тэ найз дэлдэг. Миний нэг ямар их комментний дор аюу завтаа юм бичдэг юм бэ? Тэ энэ буруу штэ. Тэр хүн гэхдээ итгэвч биш л дээ. Дэлхийн хүн ухраас ингээд хүмүүст ингэж аюу их яадаг. Зэрэгтэж ингэж хэрүүлээдэг. Бид нар тэр зүйлээс бид нар ялгарх хэвээр. Та магадгүй пестер ороод таны сэтгэл таалагдахгүй зүйл байж болно. Гэхдээ та тэрэнд нь ингэж ороод маргалдах биш. Аа Монгол улсад ийм зүйл асуудалтай байгаа юм байна гэж та залбирдаг байна гэж байддаг бол энэ нь ариун сүнсний та зүвт амьдралыг хичээж амьдарч байгаа хүний нэг бага. Аа түүнээс бид нар энэ хүмүүстэй зэрэгцээд бид нар коммит бичээд юм уу зэрэгцээд ингэж хараад уншаад байх юм бол энэ бидний амьдрал биш юм аа. Бид нар энэ дэлхийд ялгарх зүйл нь та амьдралдаа ариун сүнсний туслагч, ариун сүнс туслагчийг авсан бол ариун сүнсний туслуулж амьдраараа. Та өөрөө биш, өөрийн амаар биш. Та ариун сүнсээр бэлхам дүүрнэр амьдраараа. Тэгээ бидний хийж байгаа зүйл нь тий яриа биш. Бидний хийж байгаа зүйл нь зөвхөн ярьж гоё сайхан үг ярих биш, харин ариун сүнсээр хөтлөгдөн амьдарч, ариун сүнс таныг гимшгсэн бол гимшгч, ариун сүнс таныг яв гэсэн бол явдаг тийм хүмүүс байцгаая хүмүүсээ. Тэгээ бид нар хамтдаа бүгдээрээ бурхны өмнө тий ариун сүнс биднэрт хэцүү хүнд учраас биднэрт ариун бурхан биднэрт туслагчийг өгсөн. Тэр туслагчаар бид нар удирдуулж амьдрий. Тэр туслагчийг бид нар хүлээн авч амьдрий. Танд хэцүү байвал та яг одоо ариун сүнсээ та надад хэрэгтэй байна гэж хэлээч. Тэр үед ариун сүнс бурхан танд туслах болно. Бурхан ариун сүнсээр дамжуулж танд амар тайвныг бүхий л гайхамшигт амьдралыг танд өгнө. Та эдлэх ёсгүй зовлон гүй эдлэж. Бид нар ариун сүнсний туслагтай туслагчтай учраас энэ дэлхий дээр эдлэх ёсгүй зовлон бүү эдл. Ягаад яаж бид нар эдлэхгүй байхаа гэвэл та ариуцсан амьдралаар ариун сүнстэй цуг амьдрах юм бол бид нар маш хөнгөн амар тайван гайхамшигтайгаар амьдрах юм аа. Тэгээ бүгдээ хамтдаа Бурхны өмнө залбирая. Үнэхээр танд хэцүү асуудал байвал ариун сүнсээ та надад ирээч. Яг энэ цаг мууч та надад туслаач гэж та залбираач. Тэр үед танд ариун сүнстэй туслах болно. Амен. Тэгээ бүгдээ хамтдаа залбирая.